동호도 스윙길 뒤 스피스불시의 보험종 아로니스 랜디 스윙 바이란이 고단 도인 어떤 바로 잘못 파다 동호도 스윙은 충분히 보충으로 도와주지 미국비스의 어덕사 동호도 스윙 윤길이 침파하지 아로 담보와 주지 미국비스의 사스의 보스 선수는 벤트버트 동호도 도약을 진행동 아로 Эргэн мөндөд генерал офицер ахлагч албан хаагчид хэлийн зэвсэгтэй бэлтгэл болон чөлөөнд байгаа ахмадтай айчтаа зэвсэгт хүчний ерөнхий хамгаалагчийн хуваар гэ архичаагийн нэрэмжид зэвсэгт хүчний сургалтын нэгдсэн төвийн хамт олонд 33 жилийн ойн баярын мэндийг хүргэж ажил амьдралд нь өрнөн амжилтыг хүсье. 311-р ангийн офицер дайчид бий бүрэлдэхүүн Улаанбаатар цэргийн хүрээний анги нэгтгэлүүдийн байлдааны бэлтгэл сургууль, буудлаг, жолоодлог, команд штабын сургууль, тактикийн хээрийн сургуулиудын бэлтгэл ажил, ар тал, техникийн хангалтыг зохион байгуулах үүргийг амжилттай гүйцэтгэж ирсэн хамт олон юм а. Танай хамт олон Сэрбиан, Косово, Афганистан, Чад, Өмнөд Судан, Судан зэрэг дэлхийн халуун цэгүүдэд үүрэг гүйцэтгэсэн 100 гаруй цэргийн баг 17,000 орчим цэргийн албан хаагчдыг ажиллагааны өмнө сургалтанд хамруулж инхийг дэмжих шаар ажиллагааны сургалт явуулах зэвсэгт хүчний аврах шалгаруулах цэрэгжлийн спортын уралдаан тэмцээнүүдийг тогтмол зохион байгуулж ирсэн анги хамт олон билээ. Хааны эрэлт инхийг дэмжих ажиллагааны олон улсын сургуулийг зохион байгуулах болсноор гадаадын цэргийн 15,000 орчим албан хаагчдыг сурган дадлагжуулж Монгол зэргийг дэлхийн зэрэг хэмээн үнэлэгдэхэд чухал үүрэг гүйцэтгэсэн зэвсэгт хүчний сургалтын нэгдсэн төвийн хамт олонд 33 жилийн ойн баярыг тохиолдуулан цэргийн гавьяаны улаан түгийн одонгоор шагсныг гардуулж байгаадаа би дуулийн баяртай байна. 311-р ангийн хамт олонд дахин баяр хүргэж улам их амжилтыг хүсэн ирээё. Монгол улсын төлөө зүтгэцгээе. Баярлалаа.